За, ерөөхдөө хэлж явах шиг байна. Ой, хаччих юм нөгөө. Даваанямын. Даваана харагдхаа билчлээ шүү. За, сайн байцгаана уу? Та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. Баасан гарагийн мэндийг хүргэе гэж бодож байна. Тэгээд бидний Фото Лайвын төлөвлөсөн лайв ярилцлага маань эхлэхэд бэлэн боллоо. За, сая Даваанямын маань холбогдсон байсан чинь гавчлаа. За, тэгээд хэдэн минутын дараа ерөөхдөө ороод ирэх болоо гэж найдаж байна. За, нэг жоохон хүлээгээтэй. Харагдчихэв үү? Харагдахгүй нь. Даваана харагдчихэв үү? Харагдахгүй нь тий. Болов. За, одоо авч ирчих шиг. Бэно, Даана, видеого өгөөрэй. Даанагийн видео харагдахгүй шүү. Юуных нь өвчнө хөдөлцөө. За, хоёлаа лайв байгаа шүү. Даана. Харин тий. Аха. За, чиний ахад нэг гараа ороод. За. За, тэгэхээр Даанага хүлэнгээ ерөөхдөө ямар зохион байгуулалттай явах аа бас танилцуулж байгаа. Тэгэхээр манай энэ хамтарсан лайв явуулсан байна. Ингээд бас ерөөхдөө бол ингээд нэг савтааныг удаа яг тухайн одоо гэр зургийн салбарын бас уламжлалт асуудлуудын тухай ярьдаг, мөн гарц боломжуудын тухай ийм бас над ярьдаг ийм лайв бас хамтарсан лайв байв зүгээр юм уу гэж бид санаачлаад явж байна. За, тэгээд дараа дараагийн лайвуудаа бас янз янзын мэдрэгшлийн янз янзын одоо байр суурьтай хүмүүстэй биднээс хамтарч ярьцдаг бол тийм боломжийг бол биднээс бол ингээд гаргаад явна гэж бодож байна. За, тэгэхээр ерөөхдөө бид нэр 40 минутын хугацаанд ярилцсан. За, тэгээд эхлээд бол бид нар бол яг одоо гэр зургийн үзэсгэлэнгийн өнөөгийн асуудлын тухай бол ерөөхдөө яг Монголын гэр зургийн өнөөгийн асуудлуудтай илүү холбогдлолтой зүйлүүдийг яаж яхихыг хүсэж байгаа. Аа, тэгээд дараа нь бол одоо яг олон улсын үзэсгэлэнгийн стандарт болон одоо даваанын болон одоо миний үзсэн үзэсгэлэнгүүдээс жишээ авч ерөөхдөө бас яри гэж бодсон байгаа. За, тэгээд дараа нь бол бид нар бол ингээд бас яг Монголд бол гарч байгаа гэр зургийн үзэсгэлэнгүүдийн чанарыг бас сайжруулах талаар бол бид нэр бол бас хой хойдоо ямар юу гэж бодож явдаг байх тухай. Тэгээд яг Фото Лайвын бас оролцоо юу хаа гэдэг ийм дараалалаар явах болж ерөөхдөө бол төлөвлөж байна. За, баярлалаа. За, Даваанямын ороод ивлээ.
За юу ч гэсэн цаг цаваа гаргаад бэлдээд ингээд оолж ирж байгаа та надад баярлалаа. А манай лайвыг бас биднийг танихгүй хүмүүс бас үзчихэж магадгүй учраас ингээд хоёлаа би энэгаа ер нь давчхан танилцуулах уу тий. Тэгэхээр яг хаа Д.Даваанямын гэдэг нэрийг бол одоо хүмүүс мэдчихэж байгаа бах. За тэгээд Д.Даваанямын ер нь юу хийдэг хүн бэ? Яадаг хүн бэ? Одоо яагаад энэ сууж байгаа вэ? Ингээд ингээд давчхан танилцуулъя. За тий. За сайн байцгаана уу? Намайг Д.Даваанямын гэдэг. За их та 2004 оноос хойшоо гэрэл зургийг авч эхэлж байгаа. За тэгээд 2006 оноос хойшоо гэрэл зургийн гама агентлаг, за 13 оноос хойшоо баримтат гэрэл зургийн бат зураг сангийн үйл ажиллагааг авч явж гээ. За 2011 оноос Суйсийн радиолог медиа урлагийн сургуульд одоо зурглаачийн анги ангийнханд одоо гэрэл зургийн хичээлийг одоо орж байгаа. Тэгээд ерхдөө авчундаа нэг юм их байна. А тий 21 оны 1 сараас бол Фото Лайвын бол гишүүн болцсон явж байгаа тий 20 оноос гээд. Аа. А за баярлалаа даана. Тэгэхээр би бас өргөө айгу богинохан танилцуулчихъя. Тэгээд намайг бол Цэндпүрэв гэдэг. Би уран бүтээлч, судлаач, куратор мэрэгчлээ хүн байгаа. 2002 онд бол төрсөх урлагийн сургуулийг бол зураач мэрэгчлээ төгссөн. 2004-өөс 2012 оны хооронд бол Англи улсад суралцаад контемпорари урлагийн уран бүтээлч куратор чиглэлээр бол төгсөөд магистр доктор хамгаалаад Монголд ирээд нэг одоо нэг 10 жил руугаа төгсөж байгаа юм хүн байна. 2012 оноос 2014 оны хооронд бол одоо бол төрсөх урлагийн актив болсон сургуульд бол нэг хэсэг башилсан. Тэгээд одоо 2013 оноос хойш яг Анжил Афт институт дээр ингээд үйл ажиллагааг нь явуулаад ингээд явж байна. Тэгэхээр энэ сэдв маань бол ерөнхийдөө бол нэлээд том сэдв байгааг бол даана битээр уучлаад бол ингээд ярилцаад бэлдсэн байгаа. Тэгэхээр бол бид нар бол бас ингээд лайвуудаа хийхдээ хүмүүсийн цаг замыг бас бодолцоод илүү одоо агуулга сайжруулах талаас нь зохион байгуулалттайгаар ингээд явж байна. За тэгээд даунагаас одоо асуух хамгийн ихний асуулт бол яг одоо Монголын гэр зургийн салбарт гэр зургийн одоо үзэсгэлэнгийн тухай ярих юм бол маш их зүйл байгаа. Гэхдээ чиний бодлоор ингээ яг тулгамдсан байгаа одоо асуудал юм уу, асуудлууд нь одоо яг юу гэж чи боддог вэ? Гэр зургийн үзэсгэлэнтэй холбогдоод ярих юм бол Яг нөгөө тулгамдж байгаа асуудал гэдэг ихээр айгүй олон л та тийм. Яг нэг зүгээр яг миний бодлоор юу байгаад байгаа байр сав одоо галерей энтер бол мэдээж дараагийн асуудал тэр бол байх нь одоо зайлшгүй тийм. Нэг тэргүүний асуудал нь ерөөсөө яг энэ одоо гэрэл зурагчид одоо хүмүүст одоо биднэрт байгаа болов гэж юм хэрэгтэй миний хувьд бол харж байгаа. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр нэг тэргүүнд ер нь үзэсгэлэн ер нь гаргая, тайлан үзэсгэлэнгээ гаргая. Би ийм сэтгв санаан дээр ажиллаж байгаа, ийм юм дээр одоо ажиллалаа тий, ийм энэ хугацааг зарцууллаа гэдэг нэг юм одоо үзэсгэлэн хийн гэсэн одоо бодол гэх юм уу тий. Тэр сэтгэл нь бол ерөнхийдөө миний хувьд бол айгүй дотоо байгаа болов хүмүүс одоо тэр талыг одоо хойш нь тавьчихад байгаа болов гэж л ерхдөө харж байгаа юм. Тэгэхээр магадгүй одоо үзлэн гарна гэдэг нэг тийм сэтэл байна гэдэг чинь одоо дараа дараагийн асуудал гараад ирж шээ. Одоо хэвлэлээ яах юм, гарах юм, тэг? Ямар галерейд гарах юм, яг хийж байгаа үзлэнгийнх нь юм нь яг одоо өөрөх нь тэр одоо орон зай юмд нь таарах юм уугүй юм уу гэдэг ч юм уу, тэг? Тэр юм байна. Тэгэхээр нэг тэргүүний асуудал нь бол ерөөсөө л яг үзлэн гарах тэр одоо сэтэл санаа юмнууд нь одоо бид нэст бол ерөнхийдөө жоохон дотоод үйлмүүд байгаа болов гэж ерөнхийдөө харж байгаа. А за тэгээд дараагийнх нь одоо тэгээд байр сав нэг стандарт гэдэг юм уу тий? Зургийн хэмжээ, чанар гэх тэр юмнууд нь одоо авах гэж байна. Таны хувьд яг юу вэ? Аха. А нөгөө сая би хэлсэн тий одоо юу нэг 8 бараг 9 жилийн хугацаанд бол нөгөө Монгол би огт байгаагүй нэг 2 жил болоод нэг удаа айгу богинохон хугацаар явчихсан учраас яг энд гарч байгаа үзэсгэлэнг бол яг тухайн үед бол дэмжиж хэрэг бол айгу сайн үзэж чадаагүй байгаа. За тэгээд яг одоо 2012 оны намраас хойш одоо эн чинь нэг 9 жил бараг 10 жил болчихлаа л да. Тэгээд энэ хугацаанд бол бас цөөнгүү тооны үзэсгэлэнг бол үзсэн. Монголд одоо гасан үзэсгэлэнг айл болох ингээл үзэхгээл хичээдэг хичээж ирсэн. За тэгээд миний бол одоо юу гэдгийг ажилтнууд бол нэг талаасаа бол чамтай бол санал нэгдэж байна. Энэ бол магтгүй мэдээж хэрэг маш олон одоо юу гэдгийг тулгамдсан асуудлууд байгаа. Гэхдээ яг нөгөө бүтээгч буюу те одоо яг гэрэл зөгчөн одоо уран бүтээлч хүмүүсийн яг магадгүй одоо аргачлалаа олохгүй байгаа, мэдлэг жоохон дутаад байгаа. Яг одоо үзэсгэлэнгийн жишээлүүд төслийг яаж боловсруулах ёстой байдгийг, ямар шоу одоо дараалалаар явах ёстой байдгийг,
гих мэдчлэн одоо юу гэх юм магадгүй одоо хаанч одоо Монголд одоо юу гэх юм ингээ заагаад байдггүй зүйлүүд байгаад байна л да яг үнийг. Тэгэхээр нөгөө нэг шууд одоо нөгөө нэг тухайн хувийн шалтгааллах юм байгаа ч гэсэн яг одоо уран бүтээлчдэд ингээ тийм гарын авлагч үүд юм уу эсвэл одоо тийм чадахжуулах тийм зүйл бол бас айгүй тийм баг байсан болов уу гэж надад ажиглагдсан. За энэ одоо нөгөө суур асуудлуудаас болж хэд хэдэн зүйлүүд бол үүсэж байгаа. За тэгээд одоогийн байдал бол тэгэхээр гэрэл зургийн үзэсгэлэнгээс гадна ер нь үзэсгэлэнгийн Монгол гарч байгаа үзэсгэлэнгүүдийн тухай бол би ярихад бол нэгдүгээрт бол үзэсгэлэнгүүдийн чанар бол айгүй тийм өмцөн байдаг. Өмцөн буюу зарим үзэсгэлэн айгүй боломжийн гавчдаг, зарим үзэсгэлэн маш мууд гардаг ч юм уу тий. Тэгээд тэн дээр үзэсгэлэнгийн стандарт бол ерөөхдөө барьдаг тийм байгууллага ч юм уу хүн бол маш зөөхөн байдаг. Нэгдүгээр тэр тухай мэдхгүй бас байж магадгүй гэж би ойлгоод байна л да. Тийм. Дифтласаа бол ер нь мэдлэг мэдээлэл бол айгүй муу байгаа даа. Тийм болохоор чанар бол айгүй суул байгаа. Ерөөхдөө айгүй суул байдаг. За зохион байгуулалтын хувьд бол мэдээж хэрэг бол тэргээ дагаад бол хэрвээ зохион байгуулалт сайн байсан бол чинь бас нөлөөлнө. Тэгэхээр зохион байгуулалт бол ерөөхдөө бас нэлээд тийм сайн биш байдаг. Зохион байгуулалт гэдэг нь би яг олон нийтэд хайрцах талтай, олон нийтэд хүргэх талтай бол ерөөхдөө бас баг юм хийдэггүй хэлж болно. За тэгээд нэг удаагийн буюу нэг удаагийн байдлаар ханддаг үзэсгэлэнд бол одоо жишээлбэл нэг 3 хоног, 5 хоног, 7 хоног гэж хандаад тэгээл нэг үзэсгэлэн хизээч өмнө нь гарсан гараагүй мэдгэдэхгүй ингээл хүмүүс бараг үзэж амжихгүй нэг 7 хоног болоод ингээл дуусчдаг. Тэгэхээр яг үүндээ бол тухайн үзэсгэлэн гин зорилгыг би ойлгохгүй л үлдтгэлтэй. Яг одоо яг яах гэж энэ үзэсгэлэн хийж байгаа юм бэ? Яах гэж тэр бүтээлүүдийг хөвөлж байгаа? Яах гэж яазалж байгаа? Яах гэж тэр хананд үлгэж байгаа юм те? Тэгэхээр нэгдүгээр баримт бол багтай юм үлдтгэв. Хоёр дахь юм бол маш богино хугацаар гардаг учраас хүмүүс ол үзэж амжтдаггүй. Цөөн хоног гаргаад байгаа шалтгааныг бол би аягуулсаа ойлгож байна. Тэр нь бол мэдээж нөгөө маш өндөр туристтай холбоотой учраас ингээ хүмүүс цөөн хоног гаргадаг баг. Гэхдээ энэ нь бол юу харуулж байгаа юм гэхээр яг үзэсгэлэн бодохдоо үзэсгэлэн санааг бодохдоо нөгөө төсөл байдлаар цогц байдлаар бодохгүй байгаа л одоо хамгийн чухал асуудал гэж бол надад харагдаж байгаа. Тэгэхээр бид нар бол нөгөө Фото Лайвын өмнөх лайваар бас өндөөх яриад байгаа шүү дээ. Ер нь одоо бүтээлэг бол ингээд дан ганцаар биш бүтээлийн төсөл байдлаар ингээд бодож эхэлье. Тэгээд бодоод эхлэх юм бол гэр зургийн үзэсгэлэндээ бас төсөл байдлаар гэр зургийн төсөл байдлаар хандаад эхлэх юм бол нөгөө бусад нөгөө цогц байдлаар шийдэх ёстой зүйлүүд нь ингээд хамтдаа явна гэсэн үг. Тэгээд дангаараа ингээд явахаар ерөөхдөө бол ингээд чанарт болон яг энэ гэр зургийн үзэсгэлэнгийн болон гэр зургийн салбарын хөгжилд бол нэгэн тийм удаашвсан байдал үүсгэжл байна гэж ерөөхдөө ойлгож байна. Яг хоо энэ дээр би ингээд за энэ хүн ингээ айгүй олон юм шүүмжил явж гин гэж бас хүмүүс ярьж магадгүй. За бид нар бол ингээ яагаад цаг цаваа гаргаад те яагаад бид нар ингээд яриа сууж байгаа юм бэ гэхээр энэ одоо байдлаас бид нас баг багаарч гисэн алхам алхмаарч гисэн гарья. Тэгээ бид нар ингээд биднес өөртөө чадах зүйлээ өөрсдийнхөө нөөц боломжийг ашиглаад ингээд алхам алхам бидээс ингээ шийдээд ингээд явъя гэсэн үгнээс ингээ сууж байгаа шүү. За тэгэхээр даана бас олон улсад яваад те янз янзын гэр зургийн үзэсгэлэнгүүд бол чи үтсэн байгаа те тийм тэгэхээр тэр үзэсгэлэнгүүдийг бол чи бол анзаараад бас өөрөнгөс ажилтнуудаа хийгээд явж исэн баг л та тийм тэгэхээр чи тийм үзэсгэлэнгийн тухай сэтгэлээ яриач тэгээд бас нэг хэдэн жишээ бас зургаас үзүүлэх боломжтой байна уу те сайн би нөгөө уцсаргаа хэлцлээ за тэгэхээр зураг үзүүлэх гэж яахан айхав зураг би эндээс үзүүлэх гээд үзэх үү тэгээд нөгөө тэр хоорондоо нөгөө нэг сая таны ярьсан жишээн дээр бас нэг 2 3 аа энэ нэг айгу тийм шуум авж ирээд байна шуум юу шуум авж ирээд байна тий гадаа бороо орж байна аа за оо борооны чимээ юм уучлаарай би бас лайв үзэж байгаа хүмүүстээ бас энэ борооны гоё чимээг гоё үзүүлэх гээд аа тийм background noise-тэй цонхоо төр хаач тийм үү тэгэхээр яригааг олчих тийм цонхоо төр хаацаа аа тийм үү аа за би бол хамаг цонхоо хаацсан битүү сууж байна аха окей за явж байгаарай ярчсан юм дээр болоод ирэхлээр яг хөө биднэрт нөгөө хүнчигөөс сэдвүүд маань угаасаа бид нар ингээд баг яриад дуусахгүй нэг зүйл аа тэгээд дээр нь бас яг миний боддог бодлоо би чинь яг өөрөө би даасан нэг 5-6 үзэсгэлэн гаргацсан үзэсгэлэн бас зохион байгууллаад ингээд бас нөгөө бололцооныхоо хэрээр л ерөнхийдөө хийгээд өгдөг тэгээд энэ маань яг нөгөө нэг төрөний өөрөө чи хэлдэг яг тийм одоо стандартч гэдэг юм уу тийм
одоо дүрм журм байд юм уу, одоо ямар нэгэн нэг тийм юм бол ерөөсөө биднэрт одоо чухал байгаа хгүй. Одоо тийм баг нэг зүйл бодвол одоо үзэсгэлэн гаргын юм зохион байгуулах гэдэг бол магадгүй танай байгууллагатай бас хандах одоо тийм боломж олгоцоо бол ерөөдөө нээлттэй байгаа шүү дээ. Эсвэл манай одоо фото лайв юм уу тийм. Тэгэхээр бид нар яг нэг үе бодоход одоо би зүгээр өөрөө хийсэх юмудаа эргээ харахлаар яг ямар ч байсан нэг зураг хөвлөөл нэг хан дээр одоо олдсон одоо өнгөө одоо галерей дээр очил одоо гаргацдаг юм уу тийм. Тиймэрхүү юм байгаад байдаг. Гэтэл яг одоо энэ ярих байгаа энэ олон улсад нэг 6-7 орноор явсан очилгондоо л ерөөдөө нөө үзэсгэлэн галереинуудыг ерөөдөө үздэг. Эндээс бас нөгөө харж бас нөгөө суралцахыг бас хичээдэг байхгүй юу. Тэгэл яг тэднийг харж байгаа чинь ингээд үзэсгэлэн гаргана гэж бараг л дор хаяж нэг жилийн өмнө төлөвлөлдөг. 3-4 жилийн одоо өмнөөс одоо төлөвлөлдөг. А ямар галерей хийх вэ гэдгээ бас тийм ээ. Тэр галерей яг одоо миний одоо авч байгаа одоо хийж байгаа үзэсгэлэнтэй одоо нийлэн гэдэг ч юм уу зохицсон ч гэдэг ч юм уу тийм галереида бас цахиалгаа өгдөг. Галерей нь бол нэг тийм амархан одоо бид нар шиг тийм ингээд за 7 өдрийн дараа заасан сарын дараа тэр галереид гаргана гэдэг. Галерей зөв чөлөөтэй байдаггүй ара араасаа ингээд тийм ч юм очор бүх юм яг нөгөө төлөвлөгөө юмний араас ингээд явдаг учраас тэрийг бол бас маш сайн ингээд сурах бас шаардлагатай байлээ. За яг хөө энэ дээр нэлээд олон зургууд байгаа. Тэгээ яг хөө ерөнхийдөө багцлаад ярихад яг надад хамгийн таалагдсан тэндээс та дээр нэг сүлд байгаа тэний зургууд байна шүү дээ. Хар хүрээтэй. За. Дөрөвт хэрнээ байгаа. Тэгээ мэдээж нөгөө хөвлөлийн чанар нь бол маш сайн байдаг. Аа. Чам харагдчихэв үү те? Жижигээр л харагдчихэв. Аха, аа тэх бах нөгөө утсан дээр бол энэ одоо би нөгөө хар цаанаар хөвлөлдсөн хар жаацтай зургуудыг харуулж байна. Аха, надад бол нэг олон жижигхэн зураг харагдаад байна. А тийм үү. А энэ нөгөө яг юунаасаа болоод жоохон удажчих шиг байна нөгөө хурдаасаа болоод. Аха. За чи ярьж. Тий, ерөнхийдөө яг энэ нөгөө гадны энэ үзэсгэлэнгүүдээс чинь одоо юу гэдэг нөгөө сорхон бол маш их түрүү ярьсан. За тэр одоо төлөвлөгөө хаана яаж маа байрлуулах юм. А тэгээд дээрэс нь тэр хэвлэлийн чанар бол яг үнэхээр маш сайн. Одоо жишээ нь би ч гэсэндээ одоо нөгөө өөрөө хийжсэн үзэсгэлэнүүдийг харахад тэгээд яг нөгөө өөрт олдсон боломж болсон аль хямдхан ч их юм уу те. Тэр төсөө юмнуудыг яг байрцдаг. А тэгээд дээрэс нь яг бас нэг айгүй нэг юм одоо зовшилтой ч юм уу нэг юм хэцүү асуудал байгаа юм л да. Тэр нь юу вэ гэхээр одоо гадны орнд гарч байгаа үзэсгэлэнгүүд маш сайн чанартай одоо silver print ч байх юм уу эсвэл тосон хортой одоо яадын маш чанартайгаар хэвлээд тэр хүний гэрэл зураг нөгөө одоо худалдан авахч нар нь ерөнхийдөө бэж идэг. Одоо чинь тэр доор харагдаж байгаа тэр зураг нөгөө австралд үзсэн тэр Bill Hansen гэдэг одоо гэрэл зурагчны бүтээлээ болоод ирлээ. 5-6 мянган доллар, 10 мянган доллар тий нэг бүтээл нь тэгэд зарагддаг. Тэгэхээр чи нөгөө нэг бас магадгүй нөгөө Монголд бид нэр үзэсгэлэн хийхлээр нөгөө зураг авдаг хүн хийхлээ гэдэг. Тэгээ трийгээ дагаад бас бид хэд нөгөө яг л нөгөө Монголд байгаа юм чинь заа их чигээд хүмүүсийн чанар нь ч юм уу. Тэгээ нэг яг л ихсэл ямар ч нэг үзэсгэлэн гаргасан нэг хүмүүс нээлтэн дээр ирээд божигналтай гоё сайхан үзэсгэлэн болохоо гэж ингээд хараа явуулдаг. Дараа нь эцйн дүндээ нөгөө зураг нэг ингээд баг хингч хэрэггүй баг яг одоо муухайгаар хэлвэл одоо хог болоод өгдөө. Миний үзэсгэлэнүүд бол тэгээ дараа нь хаана хин яаж тавих нь тодорхойгүй тэгээл үрдэл ингээ байхгүй болчихсон. Тэгэхээр яг тэр нөгөө зургийн үнэлэх тэр бүтээлийг үнэлэх бүтээлийг холдож авах тийм одоо соёл гэх юм уу юу гэх юм те тийм юм одоо бас одоо манад одоо бас жоохон хөвжөнгөө байгаа учраас магадгүй нөгөө зург төргөө зардаг хүмүүс тэрийг үнэлээд бас нэг 5-3 төргөөр авчдаг бол бас эргээд бас нөгөө төгс сайжрах юм болов гэсэн бас нэг тийм зөв миний нэг тийм бодол байдгийн. Гэхдээ бид нар үтгэцчихээ урд нь явж явах учраас бас ингээд за эдгэр гэхгүй юм чинь гэдэг их биш бас бид нар бас өөрсдөө бас ингээд сайжрах тийм одоо нөхцөл бололцоо бол одоо нарч үед бол одоо зогч болгоноос шаардж ин л даа гэж ерөөхдөө харж байгаа. Таны үед ерөөхдөө. Тий, ер нь бол одоо юу яагаад байна л та яг ахад нөгөө үзэсгэлэнгийн төсөл хэлбрээр юмыг авч үзэхээр яах вэ гэхээр нөгөө эхнээсээ нөгөө одоо жишээлбэл ингэж байгаа байхгүй даа. Үзэсгэлэн одоо гахаас өмнө чи сая хэллээ те одоо 3-4 жилтэй. Ер нь одоо дундаж хугацаа 3-4 жилийн өмнө болоод үзэсгэлэнгийн одоо зал галерейтаа бол ер нь ярилцдаг, ярилцдаг тохирдог. За тэгээд англид бол ер нь зарим одоо том илүү одоо статус өндөртэй тим
галерейн үү таваас дээш жилээс өмнө ирэхэд энэ асуудлыг бол яадаг. Яагаад тэгэж явдаг вэ гэхээр энэ өөрөө нэг талаасаа бас одоо арт проект ч гэсэн нэг талаасаа бас бизнес проект гэж хардаг байхгүй юу даа наа. Тэгэхээр эхнээсээ үзэсгэлэнгийн төслийг санааг нь одоо үзэсгэлэн концепцийн бодохдоо ингээд нөгөө чиний яриад байгаа энэ за одоо ямар хэмжээний одоо принтүүд худалдах уу, ямар хэмжээтэй принтүүд худалдах уу, одоо энэ төсвийн одоо үзэсгэлэнгийн төслөө босруулж явж байхад нөгөө төсвийн хэсэг угаасаа байдаг. Тэгэхээр төсөө эхнээсээ ингээд нөгөө үзэсгэлэнгээ гаргаад ингээд шууд хүүхаа гэдээ ингээд манайхан шиг нөгөө хевлээд ингээд нээлтэн дээрээ ингээд сайхан вино оогоод ингээд гоё байдаг. Тэрэнд хүрэхээс өмнө ингээд эхлээд төсөө ингээд бүрхээс гаргаад төсвийнхаа хэдэн хувийг нь яаж бүрдүүлэх вэ, хэдэн хувийг нь гринти бодлооноос олох уу гэдэг юмудаа эхнээсээ ингээд нөгөө гэрэл зургийн одоо exhibition project тэндээ ингээд ерөөхдөө бодож босруулдаг гэсэн үг аахгүй юу эхнээсээ. А тэгээд одоо юу гэдгийг төсвийн яг зөвөр жишээ гаргаж явах юм бол төсвөн нэг одоо юу гэдгийг яг үзэсгэлэнгийн тухай сургуульд бид нас 2019 онд бас нэгэтэд явуулахад дундаж одоо яг хаа гэрэл зургийн үзэсгэлэн биш гэхдээ ингээд бүтээлийн төсөв хурлын аль нэг одоо бүтээлийн үзэсгэлэн бол дундаж зардал бол ерөөсөө 12 сая төгрөг гэж гарсан байхгүй юу? 12 сая төгрөгийн зардал гардаг юм байна. За яг хөө мэдээж хэрэг үзэсгэлэнгийн хэмжээ дамжинаас их болон дундчаар бол ингээд энэ бол ихтэй Монголын хэмжээнд бас их хэмжээний мөнгө шүү дээ. 12 сая төгрөг гэдэг бол нэг удаа гарах мөнгө гэх мэт хэмжээний мөнгө. За тэгэхээр энэ 12 сая төгрөгийг одоо зардалны юм байна. За тэгэхээр энийг одоо яаж бүрдүүлэх вэ? Тэ за гаргачдсан байж ятхнаа нэг 30%, 40%, 50%-ийг ингээд худалдаа бас ингээд хийгээд ингээд олох боломжтой дараагийн төслүүдэд санхүүжүүлэх, дараагийн үзэсгэлэнгээ санхүүжүүлэх ийм нөгөө цикл гэж яриа л да тий. Хоорондоо ингээд холбоотой эргэлцсэн ингээд зүйл байх хэрэгтэй болчиход байгаа байхгүй юу. А манайхан бол яа харахгүй л их олон шалтгаанаас болоод ингээд богинохон гаргаж ийн санхүүгийн асуудал байгааг би ойлгож байна. А тэгээд гэхдээ чиний хэлж байгаагаар би бас санал нэгдэд байна л да. Яагаад тэгэхээр эхлээд бид нэг хандлага өөрчлөх хэрэгтэй байгаад байна тий. Бид нэр ингээд яг өөрийнхөө бууин болоод хийцэн бүтээлээ бид нэг ингээд 100,000-аар хэвлүүлмэргүй байна хамгийн наазах нь. За тэгээд цаашлаад одоо эн чинь ганцхан хэвлэлийн асуудал биш бол чин за тэгээд язны асуудал, язны одоо чанарын асуудал гэдэг ингээд нарийн юм яригдана. А тэгээд би энд юу яа гэж бодлоо л доо. А нэг үтсэн үзэсгэлэнгийнхаа жишээг зүгээр би аваад ярэ гэж бодлоо. Тэгээ энэ дээр бол одоо саний яриатай бол илүү холбогдоод явчих болов уу гэж бодож байна. За, ачаарай. За, таны хоорондоор болжоо хоорондоор би бас ярьж лээ тий. За, ярьж. Нэг тийм генеттэй ч гэмээр яг хөвгөлтэй ч юм уу нэг тийм одоо бид нар бас нэг тэгэлэг баах инээлж гэсэн юм. Монголд ингээл нэг жоохон хоол унд сайтай элбэг үзэсгэлэн одоо нээчих юм бол тэгэл тэр одоо сайн одоо гоё үзэсгэлэн гэдэг. Яг оо тэг нэг одоо Монголын бас нэг онцлогуд байна л да. Даана одоо яг хэв тий тэрийг одоо Монголын соёл гэх үү одоо юу гэх үү тий тэрийг бол одоо би юу гэдгийг сайн муу гэж бол яахгүй. А гэхдээ бол нөгөө нэг мэдээж хэрэг ингээл тухайн үзэсгэлэнгийн нээлт бол ер нь одоо хаан ч гэсэн ялгаа байхгүй ингээл жоохон идэж ухамтай тийм л байдаг л да одоо ганцхан Монгол тэгдэг биш те. А гэхдээ нөгөө нэг үзэсгэлэнгийн нээлтэн дээр бочинж байгаа нэг одоо хэдэн хүн ч үгүй те 50 200 хүн те яг тийм байдлаараа нөгөө үзэсгэлэн болно дараагийн 7 хоногт 10 хоногт бочинж юу болно гоё байгаа байхгүй те ганцхан орой бочинох биш те ойлгож байна те миний хэлж байгаа. Тийм тэгэхээр тэр утгаараа бид нөгөө үзэсгэлэнгийн нээлтэн дээр үзэсгэлэнээр нээлтэн дээр ямар хувцас өмсгөө, ямар хоол унд байх уу, ямар вино байх уу гэж амар санаа зовдөг мөртлөөсөө үзэсгэлэнгийн үзэсгэлэн үргэлжлэх хугацаанд ямар одоо ивентүүд байх уу, ямар уулзалтууд байх уу, яаж одоо хүмүүсийг үзүүлэх үү гэдэг тэр юмнэр бол ер нь бол багтаа бол ер нь бол анхаарлаа тавьдаггүй гэж ойлгож байна. Тийм тэгэхээр нэг талаасаа яг нэг тийм нээлтийн нэг одоо нэг тийм нээлтээс нэг тийм таашаал авах гэж одоо үзэсгэлэн гаргаад байгаа ч юм шиг нэг талаасаа тийм сонголтой надад санагдаад байдаг байхгүй юу. А миний хувьд бол зарим тохиолдолд одоо англи миний үсэн үзэсгэлэн дээр одоо жишээ би бол хөвчлийн оюутан байсан учраас бол тийм нээлтийн тийм нөө одоо VIP нээлтэнд нь очиж чадахгүй шүү дээ яг үндэ бол тийм. Тэгэхээр дандаа нээсийнхэн дараа би очдог байсан. А тэдний хувьд бол одоо яг бизнес проект гэж бодохоор яадаг вэ гэхээр одоо жишээлбэл одоо би энэ ярих гэж байгаа Даянар бусын 2005 оны 10 сарын 13-наас 2006 оны 1 сарын 15 хүртэл гарсан энэ үзэсгэлэн би яг Лондонд очиж үзэж байсан.
Энэ дэлгэцэн дээр энэ номны зураг гарч ийн үү те? Энэ яг энэ үзэсгэлэнгийн номыг нь харагдахгүй байна уу те? Тийм та нөгөө миний юг харал. Аа за энэ ингээд а би одоо өөрчлөсөн байна. Одоо ингээд энэ юу яах вэ? А харагдах байх гэж найдаж байна тийм. Тэгээд энэ Дайн Арбусын тухайд бид нэг фотолайв нөгөө миний зурагтаар бас явьжсэн тийм уран бүтээлч хаан тухай. Тэгээд энэ үзэсгэлэн бол ойролцоогоор 4 сар орчим гарсан юм байна. А тэгээд нийт энэ нүүдлийн үзэсгэлэн байсан. Дайн Арбус энэ нүүдлийн үзэсгэлэн байна. Дайн Арбус юм бол яг одоо хэмжээгээр бол хамгийн том үзэсгэлэн гэж юм бол явдаг. Тэгээд нийт 9 газар гарсан байна. 9 одоо дэлхийн том хэмжээний галерейд гарсан. А тэгээд яг Лондонд ирэхтэн би тэр одоо Лидсээс Лондонд очиж ингээд үзэсгэлэнгээ нь бол үзчихсэн. За тэгээд энэ үзэсгэлэнг бол би яг үнийг хэлэхэд хизээ үзснээ санахгүй байна. Яг одоо 2005 онд багтж үзсэн юм уу 2006 онд үзсэн юм уу яг үнийг хэлэхэд би санахгүй байна. Юу ч гэсэн энэ хооронд л үзсэн байж таарна. За энэ үзэсгэлэн бол нэг ойролцоогоор хэмжээ дамжааг нь баримжаалах юм бол нэг 3 давхар байшин тэр чигээрээ энэ үзэсгэлэн бол гарчээсэн. За тэгээд энэ тухайн үнийг яг одоо шинэ бүтээлүүд гэж мэддэж яриг бол байхгүй. Яг энэ хүн бол нэгэн ихт бол нас орсон байгаа. А тэгээд энэ хүний өөрөх нь өдрийн тэмдэглэл, энэ хүний хувийн зургнууд, тэгээд мөн одоо гол гол бүтээлүүдийн принтүүд гэдэг ингээд ерөөсөй гайхамшигтай үзэсгэлэн байсан л та. Тэгээд яг давхар болгоно, хэсэг болгоно ингээд ондоо ондоо ханы өнгөтэй одоо яг би ингээд нүдэн ханьхад л ингээд над харагддаг байхгүй юу? Яг тэгээд танал би ингээд нөө үзүүлэх гэдэг ингээд яг үзэсгэлийнхэн зургийг ингээд үзүүлэх гэсэн чи үзэсгэлийн зургийг нөгт байхгүй байна. За тэгээд яагаад байхгүй байгаа шалтгааны нь бол тайлбарлах гэдэг юм гэхээр манай Монгол бас нэг юм сонирхолтой зүйл байдаг. Үзэсгэлэн гардаг. Нэг хоноос юу нэг баг хонохгүй ч гэж магадгүй үзэсгэлийн нээлтэнд орсон хүмүүс нь нөө гар уцараа аваад чи үзэсгэлийн бүх хөтөлбөрүүдийг нь аваад чи зургийг нь аваад Facebook дээр аваад чи тавьчихдаг. Хүн үцхээс нөмнө тий? Бээрээ үцхээс нөмнө аваачаад бүгдээрээ ингэ тавьчихдаг. За англид бол ерөөсөө тэрийг зөвшөөрдөггүй. Ерөөсөө үцхлэнд гар усыг хэрэглэхийг огт зөвшөөрдөггүй. Яагаад гэвэл нэгдүгээр зохиогч ерхий асуудал байгаа. Хоёр дахь юм бол нөгөө үцхлэнгийн төслийг чинь төсөл явж байгаа, чинь хөрөнгө оруулалт явж байгаа, орлого олох ёстой гэдэг үүднээсээ үзэгчдэг үзүүлэхийн тулд тэр зөвгүүдийг бол сошиал медиа платформуд болон бусад одоо хэвлэл мэдээлэлээр ус огт тавьдаггүй. Яг тэгвэл үзүүлэх гээд штэ үзэсгэлэнгээ гол зайлгын үзүүлэх гээд байгаа учраас ерөөхдөө бол энэ тгснээс нээлтэн дээр ууж идээд фэйсбүүкийн зураг ангиж ингээ тавих нь олгол зайлгын биш учраас. За тэгээд энэ 2006 онд дууссан үзэсгэлэнгийн одоо ном гэж ярив те фотобук гэж ярив. Энэ бол би каталог гэж бол хэлмээр гоо яг каталог биш учраас энэ номны одоо зураг харагдаж байгаа болов харагдахгүй байна. Харагдахгүй байна. Оо за би ахаад нэг стоп хийгээд ахаад ширгээд энэ юу нэг яваад байна. Энийг болно. За ахад нэг яваад үтсэ. За тэгээд энэ дээр хамгийн гол нь нөгөө бидний яриад байгаа цикл гэдээ яриад байгаа тий. Циклтэй холбоотой ярихад энэ ном маань одоо тэгэхээр хэдэн настай гэсэн үг? 2006 онд гарсан гэхээр чинь 2021 он 15 жилийн өмнө гарсан ном байна шүү дээ тий. Энэ ном маань одоо хүртэл худалдаанд байж байгаа 15 жилийн дараа тий. Яагаад гэвэл энэ номны худалдаанаас одоо олох орлого энэ Дайн Арбусын одоо сан тий санд орлого оруулж идэг. Цаашдын одоо гарах үзэсгэлэнгийн тухай төсөөг бүрдүүлж идэг ийм нэг одоо бүтээгдэхүүн бол бүтээгдэхүүн байна гэд эхлээд гэрэл зургийн нөгөө төслөө босруулахдаа шийдтсэн зүйл байхгүй юу даана. Ойлгож байна уу? Тий. А энэний хажуугаар мэдээж хэрэг нөгөө яг үзэсгэлэн гарч явах үед нь тий лимит эдишн буюу тоотоо тий принтүүдийг бас худалдаасан байгаа гэж бол би баталгаатай мэдчихэв. Тэгээ энэ номыг бол тухайн үед оюутан байгаад би худалдаж явж чадаагүй. Ягаад гэвэл хайцсангүй үнэтэй байсан учраас. Одоо энэ ном нэг нь бол 268 доллар гэж юм жишээлбэл үнэн нь одоо улам нэмэгдээд явж байгаа. Тэгэхээр энэ бол зүгээр нэг ингээд хямдхан гэлгэр саасан дээр хэвлэлцэн тийм каталог бол биш энэ одоо яг ингээд тухайн үзэсгэлэнгийн одоо яг баримтжуулсан архив шах уу юм зүйл байгаа даа байхгүй юу үзэсгэлэн яг үтсэн юм шиг болохоор ийм хэмжээнд домоо ингээд гаргацсан маш зузаан ийм ном байсан. Тэгээд би бол зүгээр нэг ийм бошуурыг л одоо үнгүй өгч байгаа юм ин л авсан л та өөрийн амтай үзэсгэлэнгээ бас үтсэн гэхдээ бол яг энэ номыг нь бол тухайн үед нь би бол авч чадаагүй. За тэгээд энэ нөгөө ямар зүйлийг явах гэдэг нь хэр эхнээсээ төсөлгээд бид нэр ингээд явчих юм бол энэ бүх зүйлүүдийг хүссэн үсэгөө бодох шаардлагатай болж эхэлж байна шүү дээ. Олон хүний олон хүнд үзүүлэх нь чухал юм уу? Эсвэл одоо ер нь
яг энэ үзэсгэлэнгийн зорилго юу юм бэ гэдэг юм дээр бас илүү бодоод эхлэх юм бол яг тухайн үзэсгэлэнгийн чанар бол ингээд бас баг багаар сайжран гэж би үзээд байна л да. Харагдаж байна уу те? Харагдаж байна уу те? Аха за. Тэгээд энэ дээр нөгөө нэг юу яагаад байна л да. Зорилготой холбогдуулаад би нэг гэс нэг ганцхан утас слайд гэсэн үзүүлэлт тийм. Тэгээд энэ нөгөө хүмүүс ингээд бас уншаад ингээд илүү ойлгоход бас илүү хэрэгтэй болов гэж бодож байна. За, хааж байгаа. За, нэг слайд үзүүлж гин харагдаж байна уу? Таана. А тийм. За тэгээд энэ яг манай нөгөө үзэсгэлэнгийн сургалтын хичээлийн нэг хэсгээс яг би хайлт үзүүлж байна. Тэгэхээр төслийн төсөл гэхээр нөгөө Монголд айгуу тийм нөгөө шал өөр төслүүдээр бодоод идэг л да. Тэгэхээр одоо төсөл гэдэг үгнээс бол биднес айгаадах хэрэг واخгүй. Төсөл бол бүтээлийн төсөл гэж болно, үзэсгэлэнгийн төсөл гэж болно, номын төсөл гэж болно. Энэ өөрө төсөл гэдэг утга нь бол ямиг цогц байдлаар тухайн ажлыг цогц байдлаар авч үзэх, босруулах, янз янзын өнцгөөс нь бодох, аль болох ач холбогдолтой, үнэтэй, цэнтэй, утга учиртай болж өгвөл ашигтай байх тийм зорилгод бол чиглэсэн тийм зүйл гэсэн үг шүү дээ гэхэд бол. За тэгэхээр үзэсгэлэнгийн зорилгуудын ингээд яг ийм жишээнүүдийг би бичсэн байна л да. Мэдээж нэг үзэсгэлэн бол ийм олон зорилготой байх шаардлагагүй гэж болно. Гэхдээ ийм одоо гол одоо тийм жишээнүүдийг бол ерөөхдөө бичсэн байна. Тэгэхээр мэдээж хэрэг бол хамгийн анхны зорилго бол ихэнх одоо үзэсгэлэнгүүдийн зорилго бол тухайн уран бүтээлч бол уран бүтээлчдийг олон нийтэд танилцуулах, таниулах гэм зорилготой юм бол байдаг. Тэгэхээр энэ бол одоо бас номер 1 зорилго нь бол ихэвчлэн явдаг бах. За тэгээд олон нийтийн урлагийн босгол идэвхжүүлэх. За тэгээд ерөөхдөө бол нийгэмд бас нэрэнгүү бие биенээ хүндсэн, бие биенээ ойлгох тий хандлагыг бий болох, үнэт зүйлийг сануулах, шүүмжлэх, цөөнхийн байсур илэрхийлэх гэх мэтчлэн тухайн бүтээл үзэсгэлэнгийн төсөө шалтгаас янз янзын бол зорилгууд бас байж болно. Дараагийнх нь бол мэдээж одоо яг мэрэгжлийн одоо кураторууд, урлагийн судлаач, шүүмжлэгч нарын хувьд бол бас ингээд энэ бүтээл болон энэ уран бүтээлчийн хийсэн үзэсгэлэнд бас одоо бас үнэлэлт өгнөлт өгөх тий түгээр дамжуулаад одоо яг зах зээл дээр одоо үнэлгээ тухайн хэмжээгээр одоо юу гэдгийг тогтох бас нэмэгдүүлэх ийм одоо бас давхар давхар зорилготой бол байдаг. Мэдээж хэрэг одоо бас хамгийн бас чухал зорилгуудын нэг бол бас тухайн хэмжээнд бас одоо орлого олох тийм. Гэр нь одоо дасалбартай болгоод дасалбараас орлого олт юм уу? Тийм принт худалдаалт юм уу? Юу худалдаалтын тийм тэр бол хамаагүй шүү дээ. Ер нь бол тухайн хэмжээний орлого олох шаардлага бол ерөнхийдөө бол бүхэл төслүүд шаардлагатай. Тэгэхээр энийг бол бас ингэж давхар ингэж явдаг. За тэгэхээр ерөнхий зохион байгуулалт төслүүдийн төслийн босруулалтын дараалал нь бол угаасаа яг олон улсын стандартын дагуу байж идэг. Тэгэхээр энэ бол стандарт байхгүй зүйл биш гэсэн үг. Монголчуудын хувьд бол яг энэ чиглэлийн мэдээлэл мэдлэг бол дутагдaltaй явж ирсэн учраас тэгээд энэ чиглэлийн одоо яг тийм мэдлэг мэдээллийг аваад ингээд хүмүүс чадхчаад ингээд явахаараа магтгүй ингээд үзэсгэлэнгийн чанар бас гайгүй болоод явах байхаа гэж ерөөхдөө би ер нь бол бодож байна. Тэгээд бас нэг зүйл бас монголчууд бас яг энэ ялангуяа гэр зургийн бүтээлийн үзэсгэлэнтэй холбогдлоор бас одоохондоо бас хийхгүй байгаа зүйл нь бас юу гэдэг юм хэрэг одоо жишээлбэл энэ зөвхөн дайны албасын шин дээр явахад энэ дайны албасын энэ яг энэ том дайны албасын амьдралын одоо бүхэл одоо талаас нь харуулсан энэ том үзэсгэлэн бол жишээлбэл 9 одоо тийм улсад 9 галерей төр гасан байгаа жишээлбэл нүүдлийн байдлаар явсан гэсэн үг шүү дээ. Тийм тэгэхээр нөгөө энэ төслийг эхнээсээ босруулахдаа энэ нүүдлийн үзэсгэлэн байна. Энэ ийм газар ингэж байна. Ингэж нөгөө дэмжлэг аав нь ийм хамтын ажиллагаанууд байна. Ийм орлоготой байна гэдэг талаас нь олон талаас нь ерөөхдөө бол маш өндөр түвшинд нөгөө нэг хитцсэн байна гэсэн үг л дээ ерөөхдөө бол. Тийм тэгэхээр одоо яг хамгийн жишээлбэл одоо даваанаас би асууя л да. Яг одоо бидний хийж чадах тий даваанагийн хувьд, миний хувьд одоо энэ Фото Лайвын хувьд тий бидний зүгээс ер нь хийж чадах зүйл одоо яг юу гэж чи бодож байна? Одоо хамгийн эхний зүйл гэж хоёул яриа л да. Хамгийн номер 1 алхам бид нэг хаанаас эхлэх ёстой юм бэ? Яг магадгүй одоо бид нэг ингээ ярилцаж байгаа нь бас номер 1 алхам бас байж магадгүй юм л да. Энэ асуудлыгаас хөндөд. Тийм би бас яг нэг санихыг хэлчихлээ да. Яг гол нь одоо энэ фото лайв дээр одоо жишээ нь миний оролцоо тий за одоо нөгөө таны оролцоо энэ юмнууд яг ерөнхийдөө яг нөгөө өөрийнхөө үзэж харсан сонс сон
Тэгэнт би чинь илүү нөгөө онлайн гэхээс илүү практик тал руугаа тиймэрхүү болохоор яг илүү яг миний нөгөө оролцоо бас энэ фотолайг үзэж байгаа энэ гэрэл зурагчид сонсож байгаа энэ сонсогчид эднэрт маань одоо яг үзэж харсан юм а өөрийнхөө практикийнхаа энийг бас нэг жигсэндээ хүнд яриад нөгөө хүн бас нэг нөлөөлөд бас нэг өөрийнхөө үзэсгэлэн юмда ядахна одоо чинь 2006 онд би анхныхаа үзэсгэлэн нэгдүгээр курсээ оюутан байхдаа хийн гээл зүтгэл ингээ тухайн үед бол одоо маа гамаг яах нар энэ төр илүү заяах энэ төр бол энэ ямар зөвчтэй солиотой хөгдөл гэж хэлсэн. Одоо асуухлаар яг тэгдэг байхгүй. Тэгэхээр яг энэ нөгөө үзэсгэлэн гаргаад ингээлэр юм алдаа дутагдлаа яг тийм нөгөө ерөнхий нэг тийм одоо байж болохгүйгээр босохооргүй тийм алдаануудыг л одоо ятхна одоо энэ фото лайваар ч юм уу тий. Тэгэхээр бид нэртэй холбогдоод бас асууж лавлах, тодруулах, магадгүй танаа одоо сургалт санаар нь суух ч үед юм уу те. Ингээд юм болон зүйлсэн. Магадгүй би 2006 онд үзэглэн 8 гэл ингээд явж байхад тэр үед яг үнэ хэлэхэд үзэглэний тухай асуух одоо яг үнэ хүн байхгүй байлаа шүү дээ. Үзэглэний тухай ярьж хэлдэг газар байхгүй байлаа. Энэ сэдв санаа, энэ агуулга одоо яг нөгөө нэг таны ярьдаг тэр одоо концепттэй тэр агуулга би болоод ихээр илүү нөгөө сэтгэл санаа гэдгээр илүү их яриад байдаг. Тэгэхээр яг энийг бас нэг ярьж хилдэг одоо хүн байсэнгүү. Тэ? Тэгэлээ жинхэнэ үе нөгөө хар баргаараа л одоо иймэрхүүл байдаг гэл ингэж. Тэгэхээр одоо бид нэр яг энэ нөгөө бололцоо юм хомнууд нь ингээд бүрдсэн. Аа тэгээд та бүхэн хоёрын зөвлөлтөд одоо нөгөө цагаа зарцуулаад ингээд яриад хилж байгаа юм маань гэсэндээ бас ингээд тодорхой хэмжээний яг сонирхсон хүмүүстээ бас ингээд тус төхөн болох уу болов гэж бол юм ихэд бодож байгаа. Тэр яг үнэхээр нөгөө хийхийг одоо алхмууд бол зөндөө байна л да. Одоо тэгээд тэрийг одоо яг үнэхээр ингээд нэг удаагийн лайваар ч юм уу те ингээд ярьж хэлээд тохиол дуус. Тэгээд марга аюу бол барьсандаж авах хэрэг гарах хэрэг дээ. Ийм байх юм гэж. Яг оо ийм байна. Фотолайвыг бас нөгөө бид нар бол ихлүүлсэн бас гол зорилго нь бол одоо юу гэх юм те хөл арианд нэг уйдцсан хитэн хүн ингээд бат ингээд бас ингээд ихлүүлсэн зүгээр нэг уйдгаа гарах гэж бол ихлүүлсэн бас зүйл бишээ. Тэгээ энэ бол ингээд бас илүү том зорилготой байсан. Тэгээд одоо л аяг бол цааш нь бол бид нүс яаж ийг үргэлжлүүлээд аваад явна гэж бодож байна. За тэгээд яг энэ үзэсгэлэнгийн тухайд бол ийм байна. Тэгээ яг манай байгууллагын хувьд бол яг тийм мэршсэн мэршлийн одоо зөвлөгөө үйлчлэгээ бол үзүүлээд явж байгаа. За фото лайвын хүрээнд бол одоо бид нэр бол бас юу гэж бодож байгаа хоёулаа ч бас ярьсан зүйлүүд байгаа. Тэгээд тэрний үе гэхээр бид нэр одоо юу гэдгийг те ингээд хаанаас ч юм те биднес уул ухаан одоо тийм одоо юу гэдгийг бизнес хийдгүү учраас биднес хитэн тэр бумаарч мэдэн 100 саяар бол хөрөнгө оруулалтыг бол татхад бол маш хэцүү гэдэг бол чи мэдж байгаа бодит байдлаар. Монголд бол ингээд урлаг гэж ярингуут ер нь бол хинч ер нь бол тэн дээр хөрөнгө оруулалт бол ер нь бол хийн гэдэг тийм үг ерөөсө холбож ойлгохгүй юм билэ. Тэгэхээр яг бидний болцоонд хийж чадах одоо хамгийн номер 1 зүйл бол бид нэр өөрсдөө л одоо чадахчлах өөрчлөх тийм ийм л биднес боломж бол хамгийн номер 1 байгаа шүү дээ. Тийм тэгэхээр одоо юу гэдгийг хэрвээ би нэг жаахан ч гэсэн мэддэг сурсан бол одоо харсан бол энийг бас хүмүүстэй хуваалцах хүсэл ер нь их байнд хуваалцах ч гэсэн. А фотологийн хувьд бол нэг жилдээ нэг яг нэг час хийсэн үзэсгэлэн гаргаад ингээд бид нэр ингээд явах гэсэн тийм мөрөөдөлтэй байна. А мэдээж хэрэг бол олон зүйлээ шалтгаална. А тэгээд тийм олон үзэсгэлэн гаргаад 7 хоногийн үзэсгэлэн биш ер нь бол жилдээ нэг л удаа бид нэр үзэсгэлэн гаргадаг. Тэр нь одоо юу гэдгийг бидний яриад байгаа энэ зөвлөлүүдийн бас баталгаа баримт болж исэн бас ингэж гардаг бол байвал бол их зүгээр байгаад байгаа байхгүй юу. А тэгээд ер нь бол илүү одоо гэрэл зурагчдыг болон гэрэл зургийн бүтээл хийдэг хүмүүсүүдийг бас хүмүүсийг бол ерөөхдөө чадахжуулах ийм одоо зүйлийг бол утаалай магтгүй илүү төлхөө хийгээд а тэгээд энийг дагаад магтгүй одоо байгууллагууд хой хүмүүс одоо яг хамтын ажиллагаанд ямар байдлаар ингэж олох боломжтой тийм боломжууд бас ингээд бас гараад ирж магадгүй бид нар ч гэсэн өөрсдөө бас тийм одоо контактуудыг илэрхийлнэ. А тэгээд наацхан жишээлбэл одоо энэ яг даа ялангуу үзэсгэлэнгийн талбайтай холбоотой асуудлууд бол ганцхан ер нь бол гэрэл зурагчдад биш төсөг урлагийн уран бүтээлч гэсэн айгүй их байдаг. Одоо жишээлбэл нэг одоо нэг юу гэдэг нэг 100 метр квадрат байг ингээд за хондгийн 500-аар ингээд түрээслэн гээл ингээд яг л одоо нөгөө нарантуулын цахт ингээд юм завж байгаа юм шиг юм байдлаар ингээд хандаж болохгүй. Яагаад гэвэл 500 сая төгрөг чи ямар их мөнгө үлээ те. А эн чинь бас одоо их олон хүмүүсийн сарын цалин шүү дээ ер нь. Тэгэхээр сарын цалин нэг хоногт одоо бас нэхнэ гэдэг бол миний хувьд бол бас арай их байна гэж бүрэн боддог. Хоёр дахь юм бол
хэрвээ одоо 500 мянгаыг авчихсан бол 500 мянгатаа дүүцсэн үйлчлэгийг тухайн галерей байгууллага үзүүлэх ёстой гэж би бол тийм байр суурьтай байдаг. Хэрвээ одоо үнэхээр одоо 7 за 10 хоног гэж гаргая гэж бодоход 5 сая төгрөг нөгөө уран бүтээлч юм уу гэр зовшинс авах нь штэ. Тэгэхээр 5 саядаа багтсан одоо үйлчлэгээ маркетинг, PR болон бусад зүйлүүдийг одоо яг тухайн үзэсгэлэнг идэвхжүүлэх худалдааг одоо худалдаа хийхийг одоо дэмжигч байдаг юм уу? Худалдааны сувгийг олж өгч юм уу? Гэх мэт чинь тийм үйлчлэгнүүдийг үзүүлэхгүй мөртлөөсөө тийм хэмжээний мөнгө нэхнэ гэдэг бол миний хувьд бол бараг ёс зүйн асуудал гэж боддог. Тийм ихээр нэг талаасаа бид нэр ингээ өөрсдөө энэ зүйлүүдийг асуудал болгоод яхаар нөгөө одоо ингээ зүгээр ингээ мөнгө аваад ингээ ханаа төрөөслээд мөнгө аваад байгаа хүмүүс манаас юм бодох болов уу гэж би бодож байна. Наадхын л одоо хэвлэлийн мэдээ гаргаад нэг хитэн ивент зохион байгуулчихгүй л юу юм байгаа шүү дээ. Тийм ихээр ингээ тэр одоо 5 сая төгрөг гэдэг чинь ямар хэмжээний мөнгө Монголд байгаа вэ? Тийм ихээр энэ бүх зүйлүүд дээр бид нар өөрсдөө бас ингээ шаардлага тавьдаг, өөрсдөө яг ямар стандарт, ямар үйлчлэгээ авах гээд байгаагаа илүү одоо сайн мэддэг ингээ болоод эхлэх юм бол яг ер нь бол яг дам дамаа ерөөхдөө яг домино эффект байдлаар ингээд нөлөөлөд явах болов уу гэж тийм одоо найдвартай ерөөхдөө байгаад байна. Бусдад бид нэр одоо шаардлага тавихаас өмнө эхлээд бид нэр өөрсдөө яг ямар шаардлагыг тавих вэ гэдэг зүйлээ яг явц зав их зөв байдлаар ингээд ойлгочих юм бол яг энэ бол цаашаа бол илүү магадгүй алхам алхмаар хөгжих боломжтой юм болов гэж бодож байна. Яагаад тэгэхээр энэ ч гэсэн бас яг дүрстэг уулын салбарт бас байдаг асуудал. Ингээд одоо жишээлбэл ийм байдгаар та одоо англи жишээл англид бас одоо юу гэдгийг түрээсэлдэг тийм галеринууд байдаг. Гэхдээ саний миний эсвэл нөгөө авсан мөнгөндөө үйлчлэгээ үзүүлдэг. За тэгээд хэрвээ түрээсийн төлбөр хэрвээ авч байгаа бол тухайн одоо уран бүтээлчийн бүтээлийн худалдаанаас хувь авдаггүй ерөөхдөө. Манайхан бол яагаад гэвэл ихээр хонгийн одоо 400-аас 500 мянган төгрөг авчиж байгаа юм. Тэгээ дээрэс нь худалдсан бүтээлээс бас хувь аваад байгаа монголчууд. Хоёр дахин ингээд нөгөө одоо яайтаа гэд ингээд арайхаж үзэсгэлэнгээ гаргасан хүнийг ингээд хоёр давхар такс ингээд авчиж байгаа байхгүй юу? Тэг чинь тэгэж бас болохгүй шүү дээ. Англид бол аль нэг нь байдаг байхгүй юу? Эсвэл яг ингээд төвөөсөө авна. Өөр нэмэлт ерөөсөө хувь мөв авахгүй. Эсвэл худалдагдсан бүтээлийн хувь авна гэд аль нэгээр нь шийддэг байхгүй юу? Тэгээд Европын холбооны улсууд бол Европын холбооны улсуудын галеринуудын холбоо гэж байдаг. Жишээлбэл Европын. Тэгээд тухайн галеринуудын холбоонууд нь яадаг вэ гэхээр дундаа ингээд ёс зүйн кодтай байдаг. Ёс зүйн код боёо тэр галеринууд тухайн ёс зүйн кодыг дагах ёстой гэсэн бараг 7-8 хуудастай юм байж байгаа. Тэн дээрээ яадаг вэ гэхээр уран бүтээлчтэй харилцаанд орохдоо яах вэ? Санхүүгийн харилцааг яаж зохицуулах вэ? Ингэж болохгүй, тэгэж болно, ингэж болохгүй, тэгэж болохгүй гэсэн яг хууль биш л дээ. Гэхдээ тухайн одоо Европын холбооны энэ галерейн холбооны гишүүн одоо байх одоо гишүүн хэврээ байхаа хүсэх юм бол яг тухайн эсвэл кодыг дагах ёстой гэсэн тийм дүрмүүд байж байгаа. Тийм. Жишээлбэл саний миний хийсэн дүрм нь бол нэг дүрм байгаад байна л да. Эсвэл одоо түрээсийн төлбөр авна, эсвэл одоо худалдагдсан бүтээлийн хувь авна. Энэ хоёрыг давхар ерөөхдөө авч болохгүй гэж заадаг жишээлбэл наацхан асуудал болоод байгаа байхгүй юу. Тийм. Тэгэхээр Монголд ингээд яг энэ юмнууд нь ингээд жоохон задгаа ингээд бас уран бүтээлчд маань гэрээ зөвчд маань шаардлагаа бас нөгөө ямар шаардлага тавихаа мэдэхгүй байгаа юм шиг байна л да. Тэгэхээр ингээд нөгөө одоо бизнесийн байгуулах маань ерөөхдөө бол ингээд бас тухайн хэмжээнд бас ашиглаж байгаа гэж би бол үзэж байгаа шүү дээ. Тийм. Тэгээд яг нөгөө үзэсгэлэнгийн тухай өнөөдөр ярьж байгаа. Тэгээд яг би нэг өөрт нэг товчхон юм богнохоо юм ярьчихад яг үзэсгэлэн ер нь яагаад гараад одоо үзэсгэлэнгийн стандарт юм хүм тэгээд маахан миний нөгөө хамгийн түрүүнд ярьдаг тийм одоо маахан үзэсгэлэн гарах сэтэл санаа юм бол ерөөхдөө төрөхгүй байна. Ерөөхдөө зугаа тэгээд одоо бас боломжтойгоо яриад одоо их бага одоо сайн муу хэмжээгээр зурга аваад идэх тэгээд яг ингээд нэг юм цогц юм болгоод ингээд хүнд үзүүлэх нь бас ерөөдөө тэрнээсээ шал өөр нэг одоо зүйл байдаг тийм өөр нэг байх. Миний хувьд бол 2006 онд яг тэр анхныхаа үзэсгэлэн гаргачаад нэг юм хоосорцсон байхгүй юу? Ахаа. Хоосорцсон гэдэг. Тэр чинь ингээд 6 гэдэг чинь ингээд 2 жилийн хугацаанд авсан харцан хальсар авсан зургуудаа ингээд хүмүүст үзүүлээ. Тухайн үед чинь гэрэл зурагчид баахан улсууд ирээл баярлал ингээд ингэсэн. Тэгсэн чинь маргааш нас нь эхлээд ингээд за би одоо яах вэ? Тэр хоосорцсон гэдэг маань илүү нөгөө өндөр асрыг одоо хариуцлага хүнд ирдэг. За би ер нь одоо ингээд юм хийцэн байдаг. Тэгээд би ингээд цаашлаа ингээд өшөө сайн юм хийх юм байна гэд. Тэгэхээр энэ юм зүгөө гэхдээ магадгүй хүн ингээд
өөрийнхөө бүтээлүүдийг ингээд үзэсгэлэн болоо гаргачих юм бол өөртөө бас нэг юм жоо рестарт хийгээдтэй. Сайжрах нэг тийм алхам. За яг магадгүй эхний нэг үзэсгэлэн чинь ингээд тааруухан бийж болно. Яг уу ерөнхий зохион байгуулалт юу ч вэ. Гэхдээ л өөртөө нэг юм ярьстаа юу хийж байгаа. Гэхдээ тэрийг өөрөө сайжрахаа ирээр хажуугаар нөгөө стандарт юм хом нөгөө зохион байгуулалт өөр юу гэдэг ингээд айгүй олон юмнууд байгаад гэдэг. Нэг нь болоод ярилцээр а одоо чинь ингээд нөгөө тайлан үзэсгэлэнгээ хийх. Одоо чинь нөгөө бид нар чинь бол тийм шүү дээ. Одоо Монголд ингээд нөгөө баахан олон жил зураг авч байгаа тэрнийхээ ингээд нөгөө тайлан үзэсгэлэн гэхээр нэг хэсэг бол ерөөхдөө тийм байсан шүү дээ. Одоо чинь намайг яг гэрэл зураг руу орж яхад нэг 2005 6 7 оны үед ямархан байсан бэ гэхээр ерөөсөө 40-50 жил авсан одоо манай энэ ах ихчнэр те тайлан үзэсгэлэн гэдэг ерөөсөө 90-аар хораавар баахан үзэсгэлэн нийлүүлээд нэг үзэсгэлэн ингээд ерөөхдөө гаргацдаг те. Тэгэхээр одоо бол бид нэр нөгөө илүү нэг тийм тайлан гэдэг нэг юм бадсан ингээд нэг би ийм хүнэ гэдэг л нэг юм үзэсгэлэн гэхээс илүүтэйгээр илүү тэр нөгөө сэтгэл санаа агуулга тэр юм боловсруулаад төвлөөд ингээд явах нэг тийм одоо үе гэх юм уу да те. Тийм нийгэм тийм одоо тийм үе бол ерөөхдөө энэ чинь тэгээд а баг хоёулагийн цаг дуусах жоох бидгээ барыг төсөлийнхөө үе хэлчихв. За. Төсөлийн үе гэнэ. Тэгээд ерөөхдөө түрүүн чигсэнд зогсхон хэлсэн нэг фото лайв дээр одоо юу гэдэг яг миний хувьд оролцоод маа Батцэрэг сангийн хувьд ингээд оролцоод явж байгаа нь яг ингээд илүү одоо юу гэдэг даваанын гэдэг хүн одоо лаг мундаг одоо ийм гэхээс илүүтэйгээр өөрөө залуу хүн суралцж байгаа сурах юм их байна. Фото лайв одоо энэ Цэндпүрэвчээс бас сурах юм их байна. Ерөнхийдөө сурах юм бол одоо маш их байгаа учраас тэгээд дээрээс нь нэг гол юм нь юу гэхээр яг энэ гэрэл зурагт дутагдаад байгаа, өгүүлэгдээд байгаа энэ юм ингээд Цэндпүрэвч бит хоёрын одоо үзэл санаа гэдэг юм уу те тэр нөгөө хийж гэрэл зургийг хөгжүүлэх гээд байгаа маа сангийн одоо хийж хэрэгжүүлэх гээд байгаа юмтай нэг зам дээр ингээд нийлж байгаа учраас ерөнхийдөө бас бид нэр ингээд лайв хийгээд үзэсгэлэнгийн тухай цаашдаа бас ингээд системтэйгээр ингээд бас юмнуудыг ярьж хэлэх гээд байгаа шүү. Тэгэхээр манайхан бас тэрийг бас зөвөр ойлгоорой. Тэгээ ерөнхийдөө ихэнх нь бол мэднэ л дээ нөгөө би чинь гадаашаа тогшоо явж ирлээ. Гадны төсөл хөтөлбөрт хамрагдаад ирчлээл бол ерөнхийдөө гэрэл зурагчдаа уулзаал нөгөө өмнөрийн дотор ярилцаал гадныхан ийм байд юм байна. Ийм сурлаа. Би ийм зураг авлаа. Ийм үзэсгэлэн үзлээ гэд ингээд ер нь баг 10 хэдэн жилийн өмнөөс эхлээл ер нь уулзалт юмуд байсан. Одоо болоод ирэхлээр арай жоохон өөр хэлбэрийн ясны иймэрхүү фото лайв хэлбэрээр туршлах тийм ийм хэлбэрээр ингэж явж байгаа шүү. Тэгээд лайвынхаа одоо хүмүүс бас маш их баярлаа. Тэгээд бид нэр одоо тэгэл гал тэрэг бол хөдөлцөн тийм ямар ч байсан гэдэг доктортой байдал ерөөсөө л эцсийн дүндээ доктортой л бид нэр энийг авч явахад тэгээд бас одоохондоо хүмүүс айгүй хол байжж магадгүй эсвэл за энэ үзэсгэлэн ч гэдэг юм уу за энэ гэрэл зураг зүгээр дараал болооч гэдэг ч юм уу тэр төрлийн юм байж болно тэгээ явандаа бас ингээд болох хаа гэж ерөөхдөө бодож байна шүү дээ. За тэгээд тань хэлээ. За баярлалаа давнууд. Тэгэхээр мэдээж хэрэг бол бидний хувьд бол үнэхээр их олон хийх зүйлүүд бол байгаа. Тэгээд энэ тэр хийх зүйлүүдийг бол даана бит хоёр бол дангаараа бол байхгүй яг үндэ бол тэгээ энэ бол бас ингээд гэхдээ бид нэр ингээд яг өөрсдөө чадах байдлаар тэгтээ тус тустай биш ингээд нийлээд ингээд цаашдаа илүү одоо биенийгаа дэмжсэн илүү биенийгаа одоо хоёр биенээ дэмжихээс гадна одоо бусад одоо гэрэл зурагчид гэрэл зургийн уран бүтээлчд тийг чадахжуулах юм замаар хамтдаа хөгжих юм хүсэлтэй байгаад байна. Тэгснээс одоо яг даанатаас санал нэг байна. Тэгэхээр би нөгөө өөрийгөө тийм онцгой ч юм уу би ихийг мэддэг гэж одоо одоо юу гэдэг юм монголчууд нэр дээр нэг гайхуулаад байна гэдэг шиг тийм нэг гайхуулаад байгаа гайхуулаад байх хүсэл бол яг үндэл надтай айгүй бага байдаг. Би болж өгвөл ингээд лайв хийгээд ингээд царайгаа аль болох харахгүй байхыг боддог. Яг одоо миний чинь хүсэл бол тийм байгаа. Тэгээд энэ яг энэ ажилтай холбогдоод ингээд яах аргагүй л ингээд бас хүмүүст хүргэхийн тулд одоо миний өмнөөс одоо хин хийгээд яах вэ тийм. Тэгэхээр тэр үднээс ингээд яваад байгаа. Тэгээд яг амар тийм том юм амлаал ингээд хувьсгал гаргана метрийг гэж бол яхна бол юм. Гэхдээ даваныг хийснээр бол галт тэрэг бол хөдөлсөн байж байгаа. Тэгээд та бүхэн бас сэтгэлээрээ бас дэмжээрээ тэгээд илүү одоо бодит байдлаар дэмжих боломжуудыг бас биднээс бас ингэ санал гаргаа явьж байгаа. Мөн одоо юу гэдгийг бид нар бас үзэсгэлэн гаргана гэж явьж байгаа. Тэгэхээр одоо байр саваар тусалдаг ч юм уу. Одоо бид нар бол ингэ чадхаараа бол одоо ингэ бие нэгээ дэмжих бас боломжтой гэж бол би бас бодоод байна л да. Тийм тэгээд яг уу фотолайвыг бол цааш та ер нь тогтмол явуулах тийм хүсэл бол маш их байна.
одоо жишээлбэл энэ одоо нэг одоо баг цаг шуу болчихсон. Тэгээд энэ лайвыг хийхэд бол одоо тавны битүү хоорондоо ярилцаад тэгээд бэлдээд цаг хугацаагаа ингээд дарааллуулж бичээд энэ чинь ингээд өөрөө ингээд ажил ерөнхийдөө явж байгаа. Тэгэхээр нөгөө онцгойхгүй ч юм уу одоо ажилгүйдээ ч юм уу завтаатай хийгээд байгаа зүйл юусэн бишээ гэдэг манайхан бас айгүй сайн ойлгороо. Тэгээд за тэгээд энэ сэдв бол ингээд цаашаа үргэлжлээд явчих бах. Тэгээд бид нар бол ингээд савдаа яг ингээд яг одоо тулгамцсан асуудлыг хүндсэн ийм ятгана нэг удаа за болж уул хоёр удаа ингээд яг ийм асуудлыг хүндсэн яг ингээд фокустай юм авсан бол хийх гэж юм билдэж जैन. За тэгээд 2-7 хоногийн дараа бол яг фотобукийн сэдвэр бол ингээд ерөөхдөө бол ярин гээд бэлтцэн байж байгаа. Одоо яг 8 сарын сүүлийн 7 хоногт гэсэн үг. Тэгэхээр фотобук дээр бас нэгэн тийм гал гарсан яриа болох болов уу гэж найдаж जैन. Тийм. Тэгэхээр яг одоо өнөөдрийн лайв маань ингээд өндөрлж байна. Та бүхэнд маш баярлалаа. Даунодаа баярлалаа. Тэгээд даунагийн ажил үс, амжилт үсэ. Багт нь бас амжилт үсэ. За баяртай. Үзэсгэлэн ном чухал шүү. Гэрэл болчихсон. Үзэсгэлэн ном хийх л туйлын зорилго шүү дээ. За бока. За баяртай. За баяртай.